Их чин насан жаргалдаа их үрсийн баярын мэндийг хүргье гэсэн эрхэмлэл хүндэтгэл бэлгэлгээ эснийг нь зориулан эгчт нь уламжлахаар залгаж байна. Дүү Батлавг болон дүүний гэр бүлээс ивэлт бүрхэн эгчдээ их үрсийн баярын мэнд байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Насан жаргал мөн үү? Аа мөн үү. За таньда энэ сайхан ивэлт өдөр дэлгэр сайхан бүхнийг дээдлэн эрхэмлэн хүсч их үрсийн баярын мэндийг төрүүлэн төвчээлэн уламжлан хүргэе. Оо баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Мэдгүй шүү. За хэний ч харцыг өөр дээрээ тогтоох саяхан бүсгүй. Хэн ч харсан намблаг дөрөгтэй гоо бүсгүй. Халуун зэх амьдралд хаширсан томоодсон хариу нэхээгүй өглөгч хамгийн эрхэмлэл инхрийнхэн эгч минь ээ. Тэвчээр тэнхинхийн уучлах сэтгэлтэй нь агуу. Тиймэрхүү амьдрал цөнгө дохиоход дүгшээ давх бурхан шиг эгчтэй биш. Азтай дүүдээ. Сэтгэл нь цагаахан сайхан эгч минь сартай шөнийн хараг байдал замын сайн гэрэл санаа алдахад аргадаа дох мундаг эгчтэй бидч азтай дүүнэр шүү. Эрхэм сайхан эгчтэй хөрсийн баярын мэндийг өргөе. Эрхэм сайхан эгчийн минь хүсэл бүхэн биелдэг. Хүндтэй эрхэмлэл эгчтэй дандаа баярлаж талархан шүтэж явдаг шүү. Эгчийн уурлууж гомдоож байсан бол уучлж өршөө. Таньда маш ихээр хайртай шүү эгчээ. Танийга хүнддэгсэн таны үргэлжлэл дүү Батлавг болон түүний гэр бүлээс гэсэн бэлэг ирсэн байна. Баярлалаа. Ямар За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай эрхэм дүүдээ дүүгийнхээ гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг мөчөд сонсъё. За за. Дүүнэртэй баярлалаа. Өстө гинтийн байлаа. Санаандгүй иржсэн чинь. Дүүнэртэй баярлалаа. Тэгээд дүүгийнхэн гэр бүлд ч гэсэн хамгийн сайн заа бүхний хүсэн өрөөё. За тэгэлгүй яах вэ? Тэгээд ивэл турхан эгчд минь нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй. Энэ дууг эгчд минь зориулах юм шүү гэсэн байна. Тэгээд та минь утсаа салгалгүйгээр энэ сайхан уран бүтээлийг хүлээн аван шимтэн сонсоорой. За баярлалаа. Жаргал зовлонгоон хуваалцдаг сайхан эгчтэй бидч туйлын азтай хүмүүс шүү. Таньда маш их хайртай шүү. Их үрсийн баярын мэндийг эрхэмсэг таньда болон энхрийнхэн өрстөн өргөн дэвшүүлэн мэндчилье. Эрхэмний дээд хүний дээд эгч минь та бидний амьдралын бахархал таньда их үрсийн баярын мэнд. Тэрлэгдэл норлоолын ичимэн үнрийг үргэхгүй Тимэн чин явлаалагын Игч минь дагаад нүх гэлдээ Нулимсаанууч иннээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан манан Үлэнд учрлаач байлгүй Нулимсаанууч иннээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан манан Үлэнд учрлаач байлгүй Хардарсан зүйлний минь хажууд минь байсан их чинхээ Хацар исгсэн нулимсыг минь ижин шиг үнсэн их чинхээ Нулимсаанууч иннээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан манан Үлэнд учрлаач байлгүй Нулимсаанууч иннээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан манан Үлэнд учрлаач байлгүй Гаднаа зэмлсэн ш дотогшоогон өмөлцдөг. Газрын хаанаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг бидний л төлөө дүлгэж чадах тэр л хүн бол бидний л хайртай эгч. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохтон дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас надад заяасан эрхмийн дэд охин тэнгэр минь. Хажууд минь сэтгэлд минь хаач хизээч дүшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүнер там бэлгэлсэн халуун сэтгэлд ухаан заяагчтай ханцан гэрвшлэнгийн хамаг л нандин дэлгэр жаргал бүхнийг өрөөе. Хайртай шүү таньда. Өдөр өдрөөр өнгөрлөөч нарны яаш хөрөхгүй. Өрөвчхөн сэтгэлтэн олондог ин их чимэн харинд хүрэхгүй л дээ. Үлэм санууч иннээсэн миний дэгчин ухааныг нутгийн цагаан маань үлэнд учирлаач байдгүй. Үлэм санууч иннээсэн миний дэгчин ухааныг нутгийн цагаан маань үлэнд учирлаач байдгүй. Үлэнд учирлаач байдгүй. За сайн сайхны дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. За баяртай. Баярлалаа. За сэтгэлийн нанд бидгийг эрхэмлэн эрхэмлэн дээдлэн зориулсан дүүдэн дүүгийнх нь гэр бүл дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг эрхэмлэн хүндэтгэн байж хүсье.